тусгай хамгаалалттай газар нутгийн дэглэм. Монгол улсын тусгай хамгаалалттай газар нутгийг дөрөв ангилна. Дархан цаазад газар, байгалийн цогцлолборт газар, байгалийн нөөц газар, дурсгалт газар. Байгалийн тодорхой хэв шинж, аль нэгэн нөөц баялагийг хамгаалах, хадгалах, нөхөн сэргээх нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор улсын тусгай хамгаалалтанд авсан газар нутгийг байгалийн нөөц газар гэв. Байгалийн нөөц газрыг дараах төрөлд хуваана. Байгалийн унган төрх, хэв шинжийг хадгалах зорилго бүхий байгалийн иж бүрдлийн нөөц газар. Ховор, ховорцсон ургамал амьтныг хамгаалах. Тэдгээрийн нөхөн үржих нөхцөлийг бүрдүүлэх зорилго бүхий биологийн нөөц газар. Эрдний амьтан, ургамлын ховор олдоврыг байгалийн байдлаар нь хадгалах зорилго бүхий байгалийн түүхэн олдоврын нөөц газар. Газрын өвөрмөц тогтоц, илэрц. Тэдгээрийн бүтцийг байгалийн байдлаар нь хадгалах зорилго бүхий геологийн нөөц газар. Мөрөн, гол усны их үсвэрийг хамгаалах зорилго бүхий усны нөөц газар. Байгалийн нөөц газрын дэглэм. Байгалийн нөөц газарт хамгаалалтанд авсан байгалийн хэв шинж, тодорхой баялагийн төрх байдал, ургамал амьтны аймгийн байршил, өсөлт үржилтэнд сөрөг нөлөөгүйгээр уламжлалт аж ахуй эрхэлж болно. Байгалийн нөөц газарт хориглох үйл ажиллагаа. Байгалийн нөөц газарт түүний байгаль орчинд сөрөг нөлөө үзүүлж болзошгүй барилга байгууламж барих, үйлдвэрийн зориулалтаар газар ухах, тэсэлгээ хийх, ашигт малтмал хайх, олборлох, ан амьтан агнах, барих, мод зэгс шагшуурга бэлтгэх зэргээр байгалийн унган дүрхийг өөрчлөх, голын усыг бохирдуулах аливаа үйл ажиллагаа явуулахыг хориглоно.